Зохиолч Бидрийн Баяр сайхан Дашгуай өгүүллэг. Хүний нутгийн тэнгэр дор 5 жил ажиллав. Насаараа идэж уух, өмсөж зүүх юм хураана гэж зорьсон ч биш. Явсан нохой яс зүүнэ гэж яах вэ? Ол зомогтой эргэлээ. Нутгийн зүг хүлгийн жолоо залахын өмнө зээл хэсч амин зүрхэнд ойр дотно ах дүүстэй бэлэг сэлт цуглуулав. Лусын хааны эрдэнсийн сан адил элбэг баян эрээ миран дүүрэн энэ зээлээс хүний нүд хуурах гялгар цалгар юм цуглуулах амархан. Мөнгөөр бөгжилж чимсэн нэгэн таяг нүдний тусав. Суман хүрэн өнгөтэй тэр таяг ганган дэгжин маягийн гоё эд байлаа. Барьж үзлээ. Бөгж нь мөнгө биш, пойлоос, мод нь зандан биш. Морсуудын ярьдаг шахмал хүрэн дуб бололтой. За энэ ч яах вэ? Байдгал хэрэг. Таягны үнцэн мөнгөн бөгжин дөөч биш, хүрэн сум модон дооч биш. Хөнгөн аятайхан гоёмсог бас тэнгэрт хадсан үнэтэй биш. Иймд нутгийн бууралд барихад нэн зохимжтой бэлэг байлаа. Манай нутгийн Дашгуай гэж хөгжилтэй өвгөн бий. Хус модны ур шиг жижигхэн хөх өвгөн юмсан. Биерийн үс шиг шингэн хөх оожтой тогтож ядсан жартгар ногоон нүдтэй. Наадамд их морь унуулж мордуулахад хүнд дэмгүй давчаа биетэй юмсан. Энгэрээ задгайлж хэнхтгээ ярьчхаад ханхалзаж суух нь эгдүүтэй. Намайг анх нутгаасаа гарахад амжилж "Эддэ чи мөнч сайн явах хүүхэдтэй. Энэ нутаг усны нэрийг чи гаргах учиртай" гэж үг шагнасан юм. Дашгуай ер нь хэний ч хүүхдийг үргэлж өөд дээшээ ярьж бэлэг дэмбэрэлтэй сайхан үгээр урам хайрлана. Айл хэсч аяг тагшийн балгана. Сархтад баахан дуртай хөөрхий. Орсон айл болгондоо хүүг нь охиныг жигтэйхэн сайхан магтана. Эддэ танай хүү мөнч сайхан эр болж чиний охин мөнч сайхан хүүхэн болжээ. Буян заяа дүүрэн сайхан явнаа энэ хүүхэд гин. Үр хүүхдээ сайн сайхан яваасай гэж ээж бүхэн хүсдэг болохоор Дашгуайн үгийг бэлгшээн яггүй харамч татанга гартай айлын авгаач эргэнгийн бор авдрaan сууйлдаг байлаа. Хавар адуу хөөвөрлөж үрээ ахтлах цагаар сургууль соёлын мөр хөөгөөгүй бид мэтийн үе тэнгийн савсаг харчуудад сууглана. Өвөлжин хонь дагсан бидэнд баяр хөөр байлаа. Дашгуайч ёс юм шиг морилно. Бид түүний залуугийн паянг яриулж уйдаагаан гаргадагсан. Дашгуай та чинь залуудаа сайхан барилдаж байсан гэх юм. Өвгөн их дойдгор хоолой засаад хэгжүүрхэн. Би чинь бяр юр байхгүй. Хүн барьж авч гуйдаад байсан юм юр байхгүй. Тэгсэн хэрнээ унна гэж юр байхгүй. Нэг муу шөрмстэй л байсан юм шиг байгаа юм. Бид ха ха хо хо гэлцэн элэг дүрээгийн өвдтөл инээлдэнэ. Өвөлжин уулын мухар сахиж өдрийн богинд хонь дагаж шөнийн уртад мах идэж мангас зүүдэлсэн бидний шавай ганц хандаг байлаа. Дашгуай залуудаа та сайхан дуулж байсан биз? Нутаг усны сайхан хүүхнүүд таныг дуулахыг сонсох гэж хошуурдаг байсан гэлцэх юм. Найр наадамд дуулж хуурдаад байсан тохиолдол ер байхгүй. Хээр гадаа морь малын нуруунд дуугүй явсан үе нэг ч байхгүй. Үргэлжил нэг юм гонгинож явна. Да дуунд л нэг муу дуртай байсан шиг байгаа юм. Дашгуай та залуудаа адуунд эртээ байсан гэлцэх юм. Морь уургалахдаа гойд гэж энэ голын өвгчүүл ярьдаг юм билээ. Үгүй би чинь морины толгой олно гэж ер байхгүй. Тэгсэн хэрнээ хувь хоосон хоосон шиднэ л гэж ер нь байхгүй шүү. За тэгээд уургалаа татна гэж ер байхгүй. Тэгсэн хэрнээ Уурга алдна гэж өрөө байхгүй. Гартаал нэг муу бүлтэй байсан шиг байгаа юм. Дашгүй. Та залуудаа хүүхэн шууханд адиа бас аатай явсан гэлцэх юм. Энэ удаад өвгөн болгоомжилно. Лүднүүд тохуурхаад байна уу гэсэн хартай нүдээр залтай жойнилган харна. Жартгар ногоон нүдээ нэг ирмээд ирэхээр үү? Бас л газраа танивал ганидаг адуу гэдэг шиг ярьж гарна даа. Ярьчих л да дашгүй. Та чин залуудаа хүүхний одтой байсан гэх чинь үлээ. Хүүхэн шууханд морь зовоож бие зарж зорж яваад байсан юм юр байхгүй. Тэгсэн хэрнээ хажуугаараа хэвцнийг тэсгээж байсан түүх юр байхгүй. Бид ч ха ха хо хо гэцгээж хажуугаараа хэвцнийг тэсгээж байсан түүх юр байхгүй гэж. Хоргүй цагаахан эрээ цээргүй бидний инээдэнд уяа морд хамраа тачигнуулан хуйхэрч сэртэлцдэгсэн хөөрхий. 5 жилийн өмнө намайг Солонгос явахын өмнө өвгөн таарад чи их л сайн явах хүүхэдтэй. Нутгийн чинь уулс ус хүний газар хамт явдгийм гэнлээ. Бодож явна биз. Өвгний ерөөлтэй сайхан үгэнд бэлэг бодож юугаар өвгнийг гилаалах вэ гэж барьцаалдаад. Дашгүй та надад юу захих вэ гэлээ. Өвгөн нэг их юм бодсон ч үгүй. Ола үхэхийн хооронд хүнд өр тавиад яах вэ? Боломж байвал нэг авсаархан хөнгөн таяг мэдэж угаарай гэж билээ. Нутгийн минь буурал өвгөн захисим хөөрхий гэж бодоод би таяганд үн хаялцсангүй авлаа. Их нутаг элгэн саднаа сангалдсан халуун сэтгэлтэй. Өвгөн буурал дашгуайда сунгар хүрэн таяг донжигнуулсан шиг нутгийн бараа харваа. Хүмүүн гэдэг ухаантай ч гэлээ. Алмай мартамхай амт юм да. Санах сэхэрх гэдэг үргэлж хойно харамсал ухаарлалтай хамт байх юм хөөрхий. 5 жил хүний нутагт ажиллахдаа өвгөнд би таяг аваач өгнө гэж бодсоор л байв. Таяг аваад зорж ирэхэд өвгөн зөрөөд бурханд явчихсан байлаа.